За юу ачгаан тэгээд бүтэн нэг сар цуглуулсан chest ээ задлаа гэдэг цувал маань part 2 маань эхэлж байна. Яач вэ? Яагаад ч вэ? Миний хоолой сайн сонсогдож байна уу? Өө. Би бүтэн нэг сар цуглуулад одоо л таа. Үл байгаа. Төвчөн бичлэгийг үзег бол үзээрэй. Яа энэ араад энэ бүх чангаар бүр нэг задлчихсан гэж бодож байгаа бол тэгэл одоо задлаа. Маа бүгдийн задал. Гоё юм гэнэ үү? Яа нэг хэдийн skin ээ л өгч юм л доо. За ёо бас л skin ээ л өгч юм л нэг гоё юм өгөхгүй юм байна. За удахгүй би Naruto event дарна. Нэг ганц нэг 20 гоцл дарах байх. За гоё юм унах нь уу? Гоё юм байх нь уу? За ёо. Ийм их за энэс бүр 46 шиг байна. Бүүм. Пүү. Гацаанаа. Бүүм. Пүү ёо 300 point манд нүүж юм. За одоо нэг сүүлийн хэдэн хайцал үлдсэн байна. За дандаа skin үүд л унаад байна л та. Сүүл их одоо гоё юм гоё юм. Бүүм. Гоё юм. Одоо хамгийн сүүлийн 1 2 3 яа. Энэ баг skin а trial гинэ. Энэ lens action тийм. А энэ юу юм? Алин санхүү guys. За за энэ Баракогийн хоол lucky box ыг авчихдээ юм аа. Авч шилтэй. За тэгээд Нэг одоо ганцхан дутуу юм шүү дээ. Оо за 250-аар авдаг үлээ. Яа 200 авдаг гэжчлээ. Энэ хэдэн өтөө ийм их юм байна. Энийг gift лж болдог үлээ. Тэгээд үзэж дундаасаа нэг шалгуулах байхаа. Тэгээд энэ миний явуулах байхаа. За удахгүй Naruto event дарна хийсэн баг тийм. Naruto event ямар ч 5 токен яц юм аа 5 токен гэжтэй өгдөг лээ нэг сан. Ямар ч нэг skin авч чадна. Хүрэх бах гэж бодож байна. Ямар ч энэ Hayabusa эднийг авах биш ядаж нэг энэ минийг авчих байлгүй. Одоо энэ Альфагийн Lucky Box авъя гэж бодож байна. Тэгээ энэ skin үүдийг авч чадахгүй ч гэсэн тэгээ Альфагийн Lucky Box-ыг чадвал авна. Тэгэл дараагийн имжлэгээр тэгэл event дарах байхаа. За тэгээд нэмжлэгийг үзэн баярлаа. Goodbye, goodbye, bye, bye, bye. Яач вэ?